хуулийн дарга эхэн гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 1-р сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн мөнгөн зээлийн үйл ажиллагаа зохицуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлц хэсэх асуудлыг Улсын банкын оролцоо 2021 оны 5-р сарын 13-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Барьцаалтан зээлдүүлэх үйл ажиллагаа эрхлэгчид тавигдах шаардлага болон хяналт тавих байгууллага тодорхойгүй. Дурд зоргоор хүү алтан тогтоож зээлдэгч уу санхүүгийн хэрэглэгчийн эрхийг ноцтой зөрчдөг. Түүнчлэн нэгдсэн бүртгэлгүй улмаас нийт зээлийн хэмжээ, бичих санхүүгийн зах зээл дэх мөнгөн эргэлт, татвар төлөлтийг бодитоор тогтоох боломжгүй байдаг нь далд эдийн засгийн бий болох нөхцөлийг бүрдүүлдэг зэрэг хэрэгцээ шаардлагыг үндэслэн хууль санаачлагч барьцаалтан зээлдүүлэх үйл ажиллагааны бүртгэл хяналт зохицуулалтын оновчтой тогтолцоог бий болгох, зээлдүүлэгчийн үүрэг тэдэнд тавигдах шаардлыг тодорхой болгох, барьцаалтан зээлдүүлэх газрын хүүгийн дээд хэмжээг санхүүгийн зохицуулах хорооны дэргэд ажиллах мөнгөн зээлийн үйл ажиллагааны бодлогын зөвлөлд тогтоох, мөнгөн зээлийн үйл ажиллагаатай холбоотой өмчлөх эрхийн эсрэг болон мөнгө угаах, татвар төлөхөөс зайлсхийх зэрэг эдийн засгийн гэмтрэгүүдийг бууруулахад чиглэсэн тодорхой зохицуулалтуудыг тусган тус хуулийн төслийг боловсруулсан байна. Банкны орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Б-ийн 2 хуулийн төслөлтэй хамт иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүлсэн бөгөөд иргэний хууль нь хувийн эрх зүйн харилцааны суурь болохын хувьд тус хуульд өөрчлөлт оруулснаар хувийн эрх зүйн харилцааны усад хуульд хэрхэн нөлөөлөх түүнчлэн санхүүгийн зохицуулах хороон шин чиг үүрэг бий болж байгаатай холбогдуулан орон тоо нэмэгд хэсэг талаар улсын хурлын гишүүн Джейс Хуатер зээлийн үгийн дээд хэмжээг тогтооход баримтлах шалгуур үзүүлэлт одоогийн нөхцөл байдлын талаар Улсын хурлын гишүүс бэмп цогт нэг эцэнтэй хэд хэдэн барьцаалтан зээлдүүлэх үйл ажиллагаанд сүлжээ болсон. Булган зүйлийг барьцаалах асуудал болон барьцаа өрнгийг зах зээлийн үнээс бага үнээр борлуулдаг зэрэг асуудлуудыг хэрхэн зохицуулах, түүнчлэн барьцаалтан зээлдүүлэх үйл ажиллагааны хүүгийн дээд хэмжээг хэд байхаар тооцоолж хуулийн төслийг боловсруулсан талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүний алтан хувийг мөнгөн зээлийн үйл ажиллагаанд оролцогч болох зээлдэг зээлдүүлэгч нарыг ажлын хэсгийн бүрэлдэхүүнд оролцоггүй хуулийн төслийг боловсруулсан учир бүтгэлтэй талаар Улсын хурлын гишүүн Джейс Хуатер коронавирусын халдварын цар тахлаас үрдсэн сэргийлэх тэмцэгт нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөлийг бууруулах тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын гишүүн Хэ Булган Туяатай хамтран боловсруулж барьцаалтан зээлдүүлэх үйл ажиллагааны хувь 3% сэтгүүлэхгүй байгаар зохицуулсан нь мөнгөн зээлийн үйл ажиллагаа цэгцлэх эхний алхам байсан талаар онцолж төрийн өндөр албан тушаалтан банк ус санхүүгийн байгууллага мөнгөн зээлийн аливаа үйл ажиллагаа явуулах үүнтэй холбоотой тусгай зөвшөөрөл эзэмшгийг хориглох зохицуулалтыг хуулийн төсөлд тусгах шаардлагатай талаар санал хэлсэн болно. Мөнгөн зээлийн үйл ажиллагаа зохицуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг банк орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 73.3% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, иргэний эрх шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргааны бүтээгдэхүүн түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын дэмжлэгтэй хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх хэд хөрөнгийн барьцааны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг талаар хууль зүйн банк орон санал төгөлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.